Чингис хаан үндэсний музейг үүсгэн байгуулсан цагаас эхлэн дэлхий дахин дахь Монголын эзэнт гүрний үед холбогдох дурсгалуудыг хуулбарлах, зөвшөөрөл авах, ховилж авах зэрэг олон ажлуудыг хийж хэрэгжүүлсээр ирсэн. 2021 онд Монгол улсын ерөнхийлөгч Хүрэлсүхэд өргөмжит консул Япон улсын эзэн хааны ордонд хадгалагдаж буй Юань гүрний үеийн довтолгооныг дүрсэлсэн хуйлмал гар зургууд, Их Юань улсын эзэн хаан Хубилайн Японы эзэн хаанд бичсэн захидлын хуулбар болон Нара мужийн Тэнри их сургуулийн Санкока музейд хадгалагдаж буй Чингис хааны алтан гэргээний анхны хуулбар сэлэм зэргийг хүлээлгэн өгсөн бөгөөд өдгөө Чингис хаан үндэсний музейд хадгалагдаж байна. Түүнийг Чингис хаан үндэсний музейн захирал академич Чулуун музейн танхимуудаар зочлуулан тайлбар хийж, талархлын бичгийг дурсгал болгон өглөө. Академич Чулуун захирал хэлэхдээ Каваучи Широнд Монголын түүхэнд зүрх сэтгэлээрээ тусалж, Монголын ард түмэн төдийгүй Монголын түүхийг үзэхээр ирсэн гадаадын үзэгчдэд Монгол түүхийн гайхамшигыг мэдрүүлэх ажлыг хийсэн гавьяат нь төдийгүй Чингис хаан үндэсний музейн сан хөмрөгт үнэтэй хувь нэмрээ оруулсныг тодотгов. 命ある限りですね、モンゴルのこういった歴史的 Япон улсын өргөмжит консул Каваучи Широ хэлэхдээ миний хувьд өнөөдөр энэ талархлын бичгийг авна гэж төсөөлөөгүй байсан учир үнэхээр их сэтгэл хөдөлж байна. Маш их баярлалаа. Цаашид Монголын түүхтэй холбоотой дурсгалыг судалж өөрийн зүгээс шалтгаалах бүхнийг хийх болно гэдгийг хэллээ. Ямар гайхалтай юм бэ гэж.